Сайн байцгаана уу? Энэ удаагийн ээлж подкастаар бид хоёр бяцлагын талаар ярилцсанаа. Бяцлал гэдэг үгийг бол мэдэхгүй хүн байхгүй. За тэгээ эхний бяцлагнаас эхлээл үнэн мэдлэгийн бяцлал гэж бид хоёр ярьсан те. Бяцлагаар ийм үр дүнд хүрэн ингэн тэгнэ гэж зөндөө ярьсан. Тэгвэл ер нь яг бяцлал гэж юу юм бэ? Бяцлагын мөн чанар нь юу юм бэ? За яаж хийдэг юм бэ гэд өөрсдөөсөө асуувал хүн болгол өөрсдөө хариулах байх гэж бодож байна. За магадгүй зарим хүмүүс бол бяцлал хийнэ гэхээр чимээгүй нүдэ аниад сууж байгаа хүн ч юм уу. За эсвэл давлаа суудсан лам юу хийхгүй чимээгүй сууж байгаа юм шиг л төсөөлдөг байх гэж бодож байна. За гэхдээ тэр чимээгүй завлаа сууж байгаа хүмүүс бяцлал хийж байгаа гэж байгаа хүмүүс үнэхээр одоо юу ч бодохгүй юу ч хийхгүй зүгээр л орч идэг болов уу? Эсвэл тэр хүн дотроо ямар нэгэн зүйл хийж за эсвэл ямар нэгэн зүйл бодож идэх юм болов уу гэж та бүхэн маань өөртөөсөө асуугаад үзээрэй. За тэгээ энэ асуултаа бас тавчаагшаасаа асууя. Бяцлал хийж байгаа хүмүүс юу хийж идэх юм болов? Бяцлал гэж юу юм болов? За тэр тайлбарлая. Одоо ингээд түрүү нинжи огш маань хэллээ шүү дээ. Нэг бяцлал гэхээр суугаад байгаа хүмүүс санаанд ордог нүдэ айнаал ингээд чиг чимэг өсвөж байгаа хүн санаанд ороод идэг тий. Тэгээ тиймэрхүү үнэтэй хүн харахаараа хавхаараа бид бяцлагч जैन гэдэг ингээд хэлээд идэг. Тэгвэл тэр хүмүүс чинь юм бодоод суугаад идэг юм биш. Зүгээр л суугаад байдаг бол бас биш. Тэгвэл тэд нэр хамгийн түрүүнд элдв бод санаагаа өөрөөсөө цэвэрлээд тодорхой нэг зүг нэг цэг дээр төвлөрдөг. Ингэснээр энергийн төвлөрөл үүсгээд энергийн төвлөрлийг үүсгэхээр орчин одоо бүтээх арга ухаанд суралцж байдаг. Үүнийг бяцлал гэдэг. Тэгэхээр ямар ч бодол санаагүй байх хэрэгтэй. За энийг яаж бодлого болт юм бэ гэдгийг бид нар үнэн мэдэг мэдлэг бяцлагаараа сургадаг, батуулдаг, хөгжүүлдэг. За ингээд төвлөрөө сурчлаа гэж бодъё. Тэгээд төвлөрч сурах маань хамгийн түрүүний хамгийн ихний алхам болж байна. Гэхдээ зүгээр нэг төвлөрөхгүй оюун бодлоосоо бүх бодлоо цэвэрлээд ингээд суугаад жинхэнэ төвлөрөл үүсдэг. Тэгээс нэг юм бодоо суугаад ах юм бол энийг төвлөрөл гэж хэлэхгүй. Тэгэхээр энэ түрүүнд төвлөрөл маш хэрэгтэй. Бяцлаглалын энэ суурь нь бол төвлөрөл. Төвлөрөл гэдэг нь элдв бодол санаагүй бед тэр цэг дээрээ байсаар тэнд энергийн бөөгнөрл үүсгэн бүтээх үйл явц юм гэж ойлгож байна. За тэгээд төвлөрөл бол бодлого байж сурах гэдэг үг хэлсэн тийм ээ. Энэ нь болохоор хамгийн түрүүний алхам гэж дахиад автагдчихж. Тэгэхээр бяцлаглалын үндс суурь төвлөрөхийн тулд бодлого байж сурах хэрэгтэй хамгийн түрүүнд. Тэгээд тэр цэг дээрээ тухайн цэг дээрээ энергийн бөөгнөрл үүсгэн бүтээх. Энэ арга ухаануудыг бид нэр сургалтаараа заадаг гэж хэллээ. За ингээд эндээс ингээд бодохоор ийм амархан юм биш би чадах юм биш гэж бодож иж магадгүй. Эхлээд юу нэгж бодогдох байх гэж бодож байна. Юу ч бодохгүй суугаад тэгэл ингээд үтсэн гэд та нар суугаад үзэрэй. 1 секунд сууж чадахгүйгээр л юм бодоод эхэлдэг. Тэгвэл энийг сургалтаар зааж сургаж хөвшүүлэн татуулдаг байх нэ. За одоо ингэж төвлөв. За одоо амьсгалаа ингэж гихмитчлэн ингээд төвлөрүүлдэг. Түүнээс биш одоо ингээд ганцаараа хийж болох юм болов гэвэл одоос болохгүй гэж бас болно. Гэхдээ яадаг вэ гэхээр тэндээс ямар үр дагавар гардаг вэ гэдэг нь гарч байна. За энэ юу хэлээд байна гэхээр за бид нэр физик битээ одоо ингээд амьдарч байгаа хумсарч сүнснүүд байгаа. Сэрсэн хумсарч сүнснүүд байгаа. Та нартаа бид нар зориулж ирж байгаа. Гэтэл сэрсэн нь л өөрсдийн арга замаа хайгаад хөгжиж эхэлдэг. Гэхдээ одоо жишээлбэл ганцаараа хийхээр яагаад болох боловч үр дагавар нь ямар байхыг мэдэхгүй байх гэдэг юм. Тэгэхээр жирийн 3D-ийнхаа амьдралаа бид хийж байгаа янз бүрийн зүйлтэй ингээ ойлтой гэж байна. За тэгээд янз бүрийн сөрөг энергиудыг хоол болоод за жишээлбэл хоол босохдоо яаж хоол болдог юм гэхээр ямар нэг сөрөг энерги зөвшөөрөл таныг бид олж суугаад тань хэн нэгэн тэмүүд цуулдаг. Жишээ. Тэгээд та ууралж эхэлдэг. Уурлахаараа маш их энерги өвдөж эхэлнэ. Тэр энергийг сөрөг энергиуд сорж эхэлдэг. Тэгж амьдэрдэг. За энийг янз бүрийн байдлаар эсвэл одоо дайралтууд гэж үүдэг тийм ээ, сэтгэл зүйн унгаалтууд танд мэдрэгддэг. Сэтгэлээр унчлаа ямар хэцүү юм бэ? Би нэг юм тавгүй мэдрэмжтэй байгаад ах юм. Миний сэтгэл нэг л тавгүй байна. Эдгээр чинь нөгөө сөрөг энергиуд үүсгэж байгаа гэсэн үг. Тэднийг болоод бид мэдэхгүй.
жирийн хүмүүсүүд юусаа мэддэггүй. Заримдаа гайгүй болно, заримдаа бүр хүндэрнэ, заримдаа хитэн сараараа үргэлжлэн энэ мэтчлэн дайралтууд байдаг. За энийг бясалгал хийгээд эхлэхээр яадаг вэ гэхээр энерги урсгал нээгддэг. Ерөнхийдөө бясалгал тэнгүүд нөгөө хар биедүүд чинь одоо тэр сөрөг энерги гэсэн үг шүү дээ. Хоолж исэн энерги хоолоо алдах нэ гэж одоо эргээд дайрдаг. Тэрийг бясалгал хийгээд эхлэнгүүтээ мэдэрч эхэлдэг. За тэгээд тэндээс хамгаалтын аргуудыг бид нэр зааж өгдөг. Тэгэхээр багш байхгүй бол та тэр хамгаалтыг хэрхэн хийж чадах вэ? Тэгэхээр үр дагавар нь ямар байх нь ойлгомжтой болж байгаа. Читаа бол та зөв замаар явна. Зөв хичээлсэн бол дадуулалтаар яваад тэр таны энерги хооллоод байгаа тэр сөрөг энергиудээс салж чадна. Хэдий байдаг гэдгийг мэдэрч эхлэн хамгаалж эхлэн өөрснөө. Бидний хоол болохоо болж эхэлнэ. Гэх мэтчлэн бясалгалд багш хэрэгтэй, сургалт хэрэгтэй байгааз. Тийм учраас тэгж бодож магадгүй хүмүүстэй зориулаад хэлж байгаа юм шүү. За тийм бэ. Тэгэхээр бас зүгээр сууж удаагүй байх нь. За тэгэхээр бясалгал гэхээр яг одоо бидний өдөр тутамд ярьж идэх шигэд бас тийм ч энгийн одоо эсвэл амархан биш байх нь байна. Бас тодорхой хэмжээний мэдэх ёстой зүйлсүүд, хийхээс өмнө мэдэх ёстой зүйлсүүд байдаг байх нь тийм ээ. За тэгээд одоо нэг ёсондоо яг бясалгал гэдгийг өдөр тутмын жишээн дээр за одоо ойлгомжтой болгохоор ч юм уу аваад үзэх юм бол одоо бид нар ямар нэгэн зүйл хийж байлаа гэхэд тухайн зүйлд төвлөрөөд өөр зүйл затаарахгүйгээр өөр зүйл бодохгүйгээр яг тухайн зүйл төвлөрөөд хийх юм бол илүү үр дүнтэй болж байдаг тий. Гэхдээ яг ямар нэгэн зүйлийг хийж тухайн зүйл дээр төвлөрнө гэдэг бол гадны ямар нэгэн одоо ямар нэгэн ажил хийж байгаа ажил дээр ч юм уу гадны ямар нэгэн зүйл дээр гадны хүчин зүйл дээр төвлөрч ямар нэгэн зүйл хийж ийн гэсэн үг. Харин бясалгал гэдэг бол ерөөсөө л тэр бүх төвлөрөл таны дотоод руу буюу тань руу чиглэж байгаа гэсэн үг. За ингээд ирэхээр нөгөө хин гэдгээ яах гэж ирснээ, юу ихийг хүсэж байгаагаа гэх мэт өөрөөсөө ойлгохгүй байсан тийм зүйлүүдтэй бид нар хариултыг дотроосоо олж чадна гэсэн үг тэр үед. За тэгээд бид нар одоо яг тийм үед яадаг вэ гэхээр гаднаас ямар нэгэн зүйлийг хайдаг тий. Одоо хин нэгнээс зөвлөгөө авах гээд ч юм уу за эсвэл хин нэг үзүүлж харуулах гаднаас хайдаг бол бясалгал хийгээд эхлэхээр тэр бүх зүйлээ дотроосоо авах бүрэн боломжтой байдаг байх нэ. Бидний ер нь биднээс хэн ч сайн мэдэхгүй шүү дээ. За тэгээд бясалгал гэхээр ер нь бол нэг ёсны өөртөө ажиллаад таны дотоодод юу вэ түүнийг ухаад өөрийгөө таньж мэдээд за ингээх явцдаа нөгөө толгойд эргэлдэж идэг хэдэн мянган бодлоос өөрийгөө чөлөөлөөд за нөгөө таны түрүүний хэлснээр аливаа зүйлийг бүтээж чаддаг болох юм байна. За тэгвэл дээн гэдэгт яг юу хараад байна? За ухаан бодлооны зүг чиглүүлээд энергийн төвлөрөл үүсгэлээ, бодлогоо суулаа. За тэгвэл ингэж чаддаг болсноороо дараа нь юу бүтээдэг болох юм болоо? Энэ талаар та жишээ дуртаад өгч болох уу? За тэгээд одоо сургалтуудаараа ингээд зааж сургасан зүйлийг сураад өөрийгөө чагнаад өөртөө ажиллаад ирэхээр ухамсар зүйлсээ сонсож мэдэрч эхэлдэг. Түрүүний ярьцлаган дээр хамгийн түрүүний ярьцлаган дээр хэлжсэн тийм ээ ухамсар зүйлстэй холбож өгдөгөө гэд. Тэгээд ирэхээр гарц гаргалгаагаа ухамсар зүйлснийхаа мэдээллийг барьж авч чаддаг болдог. Мэдрэмжтэй болсон гэсэн үг байхгүй юу? Урд нь бид нар дандаа ил ухамсар дээр анхаарал тавиал тэн дээр төдрийн явдаг гэсэн бол одоо татгшгаа хандаад эргүүлээд ирэхээр янз бүрийн бодлого байсны үндсэн дээр тэгж дадуулсны үндсэн дээр дотоод ахуйгаа бүрэн дүрэн мэдэрч чаддаг болох нь. За тэгээд тэндээсээ мэдрэмжээрээ дамжуулаад мэдээллүүдээ авч чаддаг болох юм байна. За ингээд цаашаа суралцаар байгаа. Тэр бүтээгч зүйлүүд гэдэг маань юу вэ гэхээр ур чадамжуудаа өсгсөн өөр байгаа. Жишээ нь одоо энергиээр янз бүрийн энерги цэвэрлэгээ хийж чаддаг. Энергиүүдийг анхаалт хийж чаддаг энерги. Гэх мэтчлэн эдгээр зүйлийг бүтээж чадах чадварыг хэлж байгаа юм шүү. Түүнээс материалын амьдрал дээр байдаг одоо янз бүрийн зүйлийг шууд бясалгал хийгээ бүтээчнэ гэж ойлгож босхгүй. Энэгээр болохоор энергиэрээ янз бүрийн зүйлийг одоо энэ амьдрал дээр хэрэгтэй зүйлийг өөртөө хийж чаддаг болох. Тэр гоё анхаалтуудыг, тэр гоё энергийн цэвэрлэгийг ингээд өөрснөө бүтээгээд хийж өөрсөн дээрээ галтан тэрийг хийж чаддаг болно гэсэн үг. Энэ бол бясалгалаар үүсэж байгаа бүтээлүүд гэж ойлгоорой. За тэгэхээр нөгөө ил ухамсараараа удирдуулаад авахгүй одоо бид нар галт ухамсараасаа бүх шийдвэрийг авдаг болчихлоо гэсэн. Тэгээд тэрнийхээ дагуу
бүтээж байна гэж ойлгоо. Эдгээр зүйлийг бүтээдэг юм жаа шүү. Тэгэхээр маш сонирхолтой. Тэгээ ер нь туршиж үзээд би яг ер нь юу бүтээж чадах юм гэдгийг сонсож байгаа хүмүүс маань бас дотроо бодож байгаа байх гэж бодож байна. Ер нь яг би энийг яг хийгээ сурвал юу бүтээж чадах юм бол гэд тэгэхээр туршаад үзээрэй. Тэгээ яг сонирхол төрүүлэгч урмаар одоо ер нь яг жишээ дутах маягаар л энэ хоёр зүйлийг хэллээ шүү дээ. Энээс олон зөндөө гой зүйлүүдийг бүтээж болдог одоо ажил амьдрал дээр холбоотой одоо жишээлбэл манай сурч нарын яриануд бас орж ирж байгаа юм дээр тэдний туршлагууд бас орж ирж байгаа. Энэ хамтын ухамсар дээр минь тэр подкастуудыг сонсороо тэдний туршлага маш сонирхолтой байна. За энэ мэдчлэн би зүгээр цаасан цаан цааш олон зүйл байгаа гэдгийг хэлчихье. За баярлалаа. За тэгвэл бясалгалын гол утга учир нь юу юм болоо? Ер нь яагаад бясалгал гэж яриад бясалгал хий гэж боддог юм болоо? За бясалгал болохоор яагаад тэгж боддог гэвэл одоо зүгээр жирийн хүмүүс маань бол бясалгал хийгээд их бодоод авах байх гэж би бодож байна. Ер нь тэгдэг. Энэ яагаад тийм бодол орж ирдэг юм бэ гэхээр ухамсар сүнс сэрдэг. Сэрсэн л бол суралцах замаа хайж эхэлдэг. Тэгэхээр өөрөө ирэхгүй бясалгалын хичээлүүдийг болон бясалгалыг сонирхож эхэлдэг. Тэгээд эндээс эхлээд хөгжлийн замаа эхлэхийн тулд бясалгалаа хичээлж эхлээд энэ л гол одоо сууринда ер нь бол сэрсэн ухамсар сүнсэл бясалгалаар хичээлэх сонирхол та биднээс хамааралгүйгээр шууд утсанчлан болж ирдэг. Тэгэл хүмүүс ирж хайгаад эхэлдэг шүү дээ. За аль нь зүгээр энэ зүгээр таалагдахгүй буцаж гараад ондоо хаалгана гэж ингэж явсаар хагаад өөрт тохирох аргыг зарим нь болдог. Зарим нь осгоо ирсэн явдаг. Энийг хэн мөн байна гэдгийг хэлнэ гэхэд ухамсар сүнсвэ. За энэ мөн байна гэж хэлдэг. Жишээ нь яг би өөрийнхөө туршлагаас ярьж л та маш богино тавчхан. Би бас ялгаагүй олон бясалгалыг сонирхож исэн. За тэгэхээр мэдээж сэрсэн гэсэн үг. Тэгээд ер нь бясалгая гэж бодогдоод ер нь бясалгын арга замуудыг энэ тал руу бүх сэдвүүд энэ тал руу чиглэл ингэж явж байгаад хамгийн сүүлд үнэн мэдлэг намаа аваад дотроос нь энэ л яг мөн бай гэсэн баяр хөөрийн мэдрэмжийг би өөрөө бүрэн дүүрэн мэдрэмжийг бүрэн дүүрэн болчих шиг санагдсан. Миний энерги бүр хизээж байгаагүйгээр бүрэн дүүрэн болоод өөртөө маш ихтэй болсон. Энэ юм гэдгийг дотоод одоо ухамсар сүнсмэд хэлж байгааг би мэдэрсэн. Энэ мэдчлэн хүмүүс янз бүрийн аргаар өөрөөсөн тохирсон аргаар мэдрээд тэмцээнэ зогсоод тэгээд хөгжиж эхэлдэг. За баярлалаа. Тэгэхээр өмнө нөгөө хэлжсэнчлэн үнэн мэдлэг сургалтын маань онцлог нөгөө аль хэдийн бидний туулжгааг туулаад аваад гараад хөгжчихсөн тэдгээр туршлагууд дээр үндэслэж одоо энэ дасгал маань бясалгалууд маань хийгддэг учраас за ихэнх хүн таарж идэг маш үр дүнтэй дасгалууд байдаг. Тэгээд энэ ганцхан туршлага биш. Маш олон туршлагуудын талаар ярьж байгаа шүү гэдгийг тодруулаад хэлье. За тэгээд бясалгалын суурь гэдэг бол одоо түрүүн ярьсанчлан тийм ээ ухаан бодлыг нэг зөв чиглүүлнэ, бодлого төвлөрцөөнаа гэд хэлсэн тий. Тэгэд нэг ингээд за бодлого төвлөрөө суучлаа гэхэд энэс цааш юу яадаг юм бол бясалгалын үе шатууд ч юм уу тийм байдаг юм болов? Бясалгалын үе шатууд бол байна. За энэ дээр огшин 4 бясалгалын үе шатыг тайлбарлаж өгье. Хамгийн ихний зөв шат бол ухаан бодлороо төвлөрч сурах байна. Түрүүн хэлсэнчлэн өөрсдөө энэ ухамсараасаа бүх бодлуудаа арилгаад цэвэрлээд тэгээд ухаан бодлороо бүрэн төвлөрч сурах. Энэ нь цаашдын арга замаа олох үнд суурин болдог. За зөв арга замаа олсон бол цааш ухамсар сүнс өөрөө залгаж явдаг. Тэгэхээр таны ухамсар сүнс өөрөө залгаж явах гэсэн зөв суурин дээр байх нь маш чухал байна. За энэ дээр нэг тайлбарлаад хэлчих зөв суурь гэж юу хэлээд юм гэхээр одоо хүн болгон адил өөр хүлэг үлгэн жороогүй гэж ярьдаг. Түүнтэй адилхан хүн болгонд бясалгалын арга бүхэн тохирдог. Тэгэхээр зөв суурь нийтэд таарах зөв суурийг өндөр дэд гэрлүүднээ боловсруулж өгсөн судалсан үзнэ. Ингэхээр энэ ихний алхам одоо үнэн мэдлэг сургалтын баан зааж байгаа ихний алхам болохоор бүх нийт хүмүүс таарах үндсэн суурь болж энэ дээрээсээ цааш ухамсар сүнс чинь цэцлаад боломжтой болсноо гэж байна. За хоёр дахь арга хэлчихгүй энэ бол бусдын дунд өөрийгөө тусгаарлах гэдэг. Тэгэхээр яг энэ ямар нэг таагүй орчинд орчлоо гэж байна.
Тэгвэл тэндээс өөрийгөө тусгаарлаж чаддаг баг. Тэр арга замыг сурдаг энэ хоёр дахь арганы тус. За энийг одоо жишээлбэл яаж мэддэг вэ гэхээр одоо янз бүрийн аятай олон одоо симфони хөгжим гэж бодъё л та. Тэгвэл яйл нэг зэмсгийн ялгаж сурах маягаар жишээлбэл тэгж оруулж тайлбарлаж өгдөг жишээлбэл зүгээр нэг дуртах. За үүний мөн хичээл үг дээрээ сургана хөгжүүлнэ. За 3 дахь арга нь болохоор зайнаас мэдэрч сурах. Энийг мөн л ухамсар сүнстэйгээ холбогдсны дараа мэдрэмжээ хөгжүүлээд ингээд хүрээд ирэхээр угаасаа зайнаас мэдэрч сурдаг мэдрэмж өснөө гэсэн үг байхгүй юу. За тэгээд нэг хүнтэй уулзахад холын зайнаас ч юм уу заавал тулж ирж байгаа биш нэлээд хол явж байхад ч юм уу таагүй мэдрэмж зүрх ч юм уу ер нь л яг бүр яг ингэж тулахгүйгээр зайнаас мэдэрч сурдаг. Тэгэхээр ерөнхийдөө өөрийгөө хамгаалж сурах гэсэн үг. Зайнаас мэдэрсэн. За энэ болохгүй нэ шүү. Өг солиог үжсэн ингээд тулаад уулзлаа гэж бодоход онцгүй энерги байх юм бол тэрийг мэдэрч суртгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол өөрийгөө хамгаалахад маш тустай нэг үе шат байгаа юм шиг. За өөрөлт нь болохоор өөрийн дутагдaltaй энергийг нөхөж сурдаг. Тэгээд нөхөж сурсан бол мөн хамгаалж сурдаг. Тэгэхээр өөрийн дутагдaltaй энергийг яаж мэддэг вэ гэхээр мөн л одоо үнсэл сүнстэйгээ хөгжүүлээд энергиудээ ингэж ашиглаж сурсан үндсэн дээрээс өөртөө хаана хизээ ямар энергийн алдагдал болж байна, ямар энерги дутагдж чинь яаж сурах аргуудаа сурцдаг гэж байна. За ингээд цаашдаа мөн гүнзгийрээс сураад ах юм бол бусад ур чадварууд нэгдээд дотоод хараа нэгдээд бүх зүйлийг ойлгож эхэлдэг. За эндээс онцлоод хэлэх нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр 2 буюу 3 дахь арга нь маш чухал ач холбогдолтой. Тэр нь болохоор түрүүний хэлсэнчлэн бусдаас өөрийгөө тусгаарлах, зайнаас мэдэрч сурах. Энэ нь болохоор яг одоо энэ цаг үед биднэрт маш хэрэгтэй. Яг тэгвэл мэдэрч сураад өөрийгөө хамгаалж сурнаа. Энергийн тэнцвэр байдлаа хадгалж сурнаа гэсэн. Одоо цаг үед бол энэ маш чухал байна. Одоо энэ борлтын физик амьдрал гэж яриад байдаг шүү дээ. Бидний материалын амьдралтай ингэж сурах нь одоо өөрийн энергийн тэнцвэр байдлаа хадгалаад энерги алдагдахгүй өөрөө хамгаалттай байж сурах юм уу шүү дээ. Гэхдээ яг шат дараалаад бүгдээрээ л хэрэгтэй. За тэгээд эхний 1 ба 2 гаргууд нь нийтэд тохирох бөгөөд цааш олон салаа замаар хөгжих боломжийг олгодог. За дараагийн 3 дахь замаас эхлээд замууд нь харилцан холбоотой олон зам болдог. Тэр огт ингээ биенээсээ тусраад явахгүй хоорондоо харилцан уялдаатай болох. Тэгтээ 1-2 нь үнс суурь болно гэж ойлгож байна шүү. За тэгээд та бүхэн маань харгуудаа хэрэглэн үр дүнг өөр юм болгон хөгжих нь гэж байна. Тэгэхээр хүн болгонд ямар арга тавих уу гэдг нь үүсний мэдрэмжээ шилжүүлдэг. За тэгээд ямар аргуудыг сонгох уу гэдэг нь бомсор зүнстэйгээ холбогдсны дараагаас тодорхой болоод эхэлнэ. За тэгээд энэ надад тохиолж юм байна. За ингээд олон дасгал зааж ирлээ гэж бодож жишээ. Тэгэхээр энэ дасгалаар илүү тохирч гэх мэтчлэн өөрөө хөгжөөд явдаг байна. За одоо цаг үед иймэрхүү зүйлүүд хамгийн чухал байна. За тэгээ энэ дээр нэг юм нэмээд хэлэхэд одоо жишээ нь 2 дахь шатны чимээг ядаж сурсан бол гэр бүл дотроо энергийн хяналт хийж болсон. Жишээлбэл нэг олон танихгүй хүмүүсийн дунд орсон гэр бүлийнхаа дотор одоо энергиэр нь дамжуулаад ямар бодол санаатай байна, уур цаартай байна уу, хайр амгалан байна уу, эсвэл стресстэй байна уу гэх мэтчлэн танилцуудыг хийж өөрийгөө хөгжүүлж өгдөг. За тэгээ гэр дотор жоохон эвгүй уур амьсгалтай байвал тийм таагүй нөхцлөөс өөрийгөө холдоос нь тусгаарлах тийм ээ. За энэ төр зургийн гэсэн байдлаар хүлээж авч өөрийгөө амар амгаланд байлгах гэх мэтчлэн өдөр тутамдаа та энергийн тэнцвэр байдлаа хадгалахад маш чухал хоёрдугаар шат бол. Энийг бол гэр дотроо бас ингээд хийж сурсны үндсэн дээр гэр бүлийнхэнтэйгээ сөргөлдөө дийлгүй өөрөө гарах гарцуудыг болоод харилцан цогцсон амьдрал сурнаа гэсэн. Жишээлбэл энэ уурлалчийг би адилхан уурлаад бай гэж бодохгүйгээр энэ жоохон юм байгаа юм биш үү? Надаас жоохон хүлээц хэрэгтэй байгаа юм биш үү? Энд ингээд наа үсгэлээд ямар ч ач холбогдолгүй шүү дээ. Гэх мэтчлэн хэсэг хугацаанд одоо тайван өөрийгөө байлгаж хэсгээ твцснээр та илүү давуу талуудыг гуйна олж гэр бүлийнхэнтэйгээ хамтран их нэртэй зохицон амьдрахад
чадвартай. Гэж Тэгэхээр маш сонирхолтой юм аа. Одоо зүгээр төвлөрч сураад л болчих маш. Ер нь яг нөгөө хүмүүс за төвлөрөөд сурчхад болооч юм бас нөгөө бяцлагын талаар арай мэддэг хүмүүс бол за ерөөдөө бяцлал төвлөрдөг гэдээ ойлгоцсон байдаг те. Тэгэхээр зүгээр төвлөрч сураад болох биш. Цаашаага өөрийгөө хөгжүүлэх одоо ийм олон аргуу чатарааллууд байдаг байх нэ. Тэгэхээр яалтчгүй эхлээд нөгөө зөв суураа сурах, зөв суурнаасаа төвлөрч сурах бол хамгийн чухал юм байна. За ягаад тэгэхээр сая нэгэн бодлоо та одоо таны дээр дурдсан зүйлүүдээс за жишээлбэл за энэ үний энерги бодол санаа ямар байна гэд мэдрэх гэсэн чинь үнэ мэдрэх биш. Өчигдрийн гэх байж дээ. Маргааш юм хийндээ. Ороо ямар бол хийх вүлээж гэдэг юм уу тийм ийм нөгөө бодлуудаа захирч сураагүйгээс болоод ийм бодлоод орж ирж сатааруулаад нөгөө үний мэдэж чадахгүй нь шүү дээ. Тэгэхээр хамгийн тэр нөгөө нэгдүгээр үе шат зөв суурнаас бяцлагаад сурах бол маш чухал юм байна. За тэгээд ямар нэг зүйл дээр төвлөрч бодлогоо сурах за үүнийхээ хажуугаар нөгөө ямар нэгэн зүйл саад болохоор хамгаалтуудыг өөртөө хийж авах хэрэгтэй байдаг юм байна. За тэгээ анхан шатанд бүртгүүлж байгаа хүмүүс бас ингэж асуудаг л та. Анхан шатандаа суугаад болчихгүй анхан шатандаа суучаад тэгээд би дагаад өргөжлүүлээд бяцлагч болох уу чадах уу гэж асуудаг. Тэгээд мэдээж чадна, мэдээж болно. Анхан шатанд тодорхой зүйлсийг сурж байгаа. Тэр зүйлсээ давтаад өргөжлүүлээд дагаад бяцлах ирэх бол хүн болгонд байгаа. Гэхдээ нэг зүйл анхааруулж хэлэхэд хөгжихгүй гэсэн үг. Тэндээ яг гацна гэсэн үг. Нэг зүйлээ давтаад хийгээл тэгэхээр хөгжил байхгүй шүү дээ. Тэгээд та тэр зүйлийг өдөр болгон давтаад хийгээд тахаар өөрөө ч таны ухамсарт сунж гэсэн хөгжихгүй нэг зүйлээ давтаад тахаар одоо цацгаж эхэлнэ гэсэн үг. Бид нар нөгөө нэг одоо өөрсдөө жишээн дээр аваад үзвэл 10 жилдээ за 1-р анги 2-р анги гэж анги ахих тусмаа шинэ зүйлийг сурдаг байсан шүү дээ. Хэрэв 1-р ангидаа юм бичиж сураад дууссан байсан бол одоо өдний та тийм энэ хүртэл мэдлэгтэй та байхгүйсэн шүү дээ. Тэгэхээр бяцлагын үе шатууд ч гэсэн яг ялгаагүй үргэлж цаашаа хөгжих замтай. За тийм ч учраас одоо манай бяцлал бол 4 үе шаттай байдаг. За тэгээд төгссөн ч гэсэн үргэлжлүүлээд илүү чадваржуулах хичээлүүд орсоор байдаг аа. За тэгэхээр бас хүмүүс ингэж бас бодоод идэх л та. Бяцлал миний хийх зүйл биш юм байна ч юм уу тийм. Бяцлалыг ер нь би хийж чадахгүй байх. Би зүгээр төвлөрөө сууж чадахгүй байх ч гэдэг юм уу бас тийм бодолтой хүмүүс байгаад байдаг. Тэгэхээр бяцлагаа ер нь хүн болгон хийж чадахгүй одоо таны энэ дээр хэлсэн үр дүнд бүгдээрээ хүрч чадах юм болов уу? Эсвэл одоо бяцлал хийдэг хүн гэхээрээ те цаанаасаа төрсөн ч юм уу за эсвэл амгатан таймаа хүмүүс байдаг ч тарахцрааны харахад амгатан таймаа байдаг шүү дээ. Тэгэхээр тийм хүмүүс л хийдэг юм болов уу? Яадаг юм болов? Тэгэхээр октоос бяцлал хийж чаддгүй хүн гэж байхгүй. Бяцлал хийж чаддаг төрцөн хүн гэж бас байна. Хий гэвэл дээрээ бяцлах гэж байна. Гагцгүй ухамсар цүнсний сэрсэн үед цаанаасаа дотроосоо ухамсар цүнс чинь хөгжөхөд ирэхээр бяцлаглын арга замуудыг хайгаад бяцлаглаа хичээлж байна. Энэ нь болохоор суралцах зам мөр учраас суралцах хэрэгтэй учраас нэггээр суралцаад хөгжиж байна. Гагцгүй итгэл үнэмшил өөрийнхөө сурах хүсэл чин сэтгэл байх юм бол дээрээ хийж чадна. Бяцлалыг чадахгүй юм гэж байна. Тэгэхээр одоо зарим ухамсар цусан сэрсэн гэсэн хүмүүс игээд идэх л та. За энэ би бяцлаж чадах гэсэн юм ингээл уул нь ингээд сонирхоод асуугаад байгаа хөцөн ингээд чадахгүй юм шиг. Тэгэхээр тэр шүүхтэй итгэх хэрэгтэй. Тийм хүмүүс зүйл тааж бүр болохгүй бол гэхдээ тушаад үзэх юм. Танд ямар мэдрэмж төрж таата байна уу? Таагүй юм. Эсвэл октоос амсаж үзээгүй ондоо гоё мэдрэмжүүдийг авч ийн үү гэх мэтчлэн өөрийгөө шууд үзээ босгоосгүйгаас мэдэж үлээ. Тэгээд боломжгүй хэмжиж хизээж байдгүй. Тийм учраас гарц гаргалгаа зөв сүрээр зөв тавьчих юм бол чадна гэж бидлээ. За ойлголоо. Тэгэхээр өөртөө итгэхгүй байгаа. За эсвэл нөгөө бяцлал миний юм биш гэж бодож байгаа хүмүүс бүгдээрээ сонссон баха. За тэгээ бяцлал гэхээр бас нэг юм сонирхолтой санагдчихэв л да. За сая бол яг манай дэлхий дээр хүмүүс бүгдээрээ бяцлаж чадахгүй юу гэдэг талаар ярьлаа. Та тэгвэл орчлон ертөнцид буюу одоо биднээс өөр гариг дээр бусад гаригийнхан яаж өгждөг юм бол бяцлал гэж хийдэг юм болов уу? Бид нэр бяцлал хийдэг. Тэгтээ бяцлаглыг бусад гаригууд дээр 3-аас 7 хүртэл бүх физик бидүүд амьдралын хэрэгцээний хэрэглүүр болгон ашигладаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл жишээ нь ажил амьдрал
дэм байгууллаас хамтран орших бусад амьд амьтад тэдгээрийн амьдрах таатай орчин бүтээх. Тэдэндээ маш гоё багтаа таатай орчин бүтээж өгдөг байх бясалгалаа. Мөн өөрийн энерги зохист хэмжээнд барих. За ингээ барьж байгаа энерги нь ихтэй ирэх юм бол тэр илүү л энерги бусад хэрэгтэй амьд оршинсуудад түгэх ийм хэрэгсэл байдлаар бясалгалыг ашигладаг байх нэ. Энэ бол маш сонирхолтой байгаа. Тэгэхээр бид нэг ингээл бясалгалаар хичээлээд байх юм бол явандаа бусдад туслах, бусдад хамтран оршигчдоо хэрэгцээтэй зүйлийг бүтээж өгөх хүртэл ийм гоё хэрэгсэл болсон ашиглаж болох нэ гэж бодож байлаа. Ийм байдаг байлээ. Сонирхолтой. Тэгэхээр бид ганцаараа биш яхаа нэ. Тэгээ бүр одоо тэдний хувьд бол бид нар өдөр тутамдаа хоолунд идэх шиг л ер нь бол өдөр тутмын хэрэглэн болоод явж идэг байх нь шүү дээ. Нэгэнт бас энэ талаар ярьсных нэмээд нэг зүйл хэлье гэж бодлоо. Яагаад тэгэхээр одоо бидний яриаг сонсож байгаа хүмүүс донд энэ хоёр хүн ер нь яаж ингэж итгэлтэй яриад байна. Одоо адилхан л нэг дэлхий дээр амьдарч байгаа юм нэ. За бусад гаргийн оршинлууд гэд ярьж гин 13 хэмжээстэй оршинлууд гэд ярьж гин харь оршинлууд ингэдэг тэгдэг гэд яаж ер нь мэдээд байгаа. Тэгээ энийг одоо яаж ингэж итгэлтэй яриад байгаа юм бэ гэж бас боддог байж магадгүй. Тэгээд энэ дээр одоо тайлбар хэлэхэд түрүү навчаач маань ярьсан те хөмсөр цөмсөн сэрээд бясалгал ягаад бясалгал болоод энергийн дүүрэн мэдрэмж төрсөн гэд хэлсэн. Тэгээ тэрэн шиг яг бит хоёр бол яг л та нартай адилхан амьдралаар амьдардаг нэг дэлхий дээр ижил төрлийн ажил хөдөлмөр эрхлээд ижил төрлийн хоол хүнс эрхлээд амьдардаг яг л адилхан хүмүүс. За тэгээ дагах бас байж гисэн та нартай адилхан эдгээр зүйлийг мэддэггүй байсан бит хоёр өрөөсөө үнэн мэдлэгтэй танилцсны дараа авсан. За та нартай ярьж байгаа эдгээр мэдээллүүд мэдээж өмнө авч байсан мэдээллүүдээс маань зарим нь өөр. За зарим нь маш шинэлэг байсан. Тийм учраас за юу нь үний юм бэ? Юу нь худлаа юм бэ гэд иргэн дойрноо амьдарч байгаа дэлхийгээ ажигласан. За бас өөрийн мэдрэмжээ анзаарсан. За тэгээд дотроосоо юу үнэн гэдгээ юунд итгэх вэ гэдэг хариултаа олсон. За тэгээд тэр үеэс яасан бэ гэхээр навчаач дүүрээ дэрсэн гэдэг шиг миний дотор цэлмэл ирсэн. За ер нь бүх зүйлийн учир тайлагдаад эхэлсэн гэсэн үг. За тэгээд яаж ингэж итгэлтэй яриад байна вэ гэхээр бүгдийг биеэрээ цуулаад үтсэн болохоор бие дээрээ мэдэрсэн болохоор баттай мэдж байгаа. За тэгээд энэ үнэн гэдгийг ийм зүйл байдаг гэдгийг биеэрээ туулж мэдэрсэн хүн бол одоо зөвхөн бит хоёр бол биш. Үнэн мэдлэгийн төгсөгчд гээд хэдэн 100 хүн байгаа. Тэдгээр тэр бүх хүн өөрсдөө за энэ дасгалуудыг туршиж үзээд за энэ навчаашийн түрүүний ярьсан энэ бүх хүч одоо үр дүнгуудыг өөрсдөө аль хэзээний суулгаад өөрсдөө хөгжүүлж чадсан гэсэн үг. За тэгээ манай үнэн мэдлэгийн төгсөгчд бол одоо би биш бид гэсэн үзэлтэй бие биенээ гэсэн сэтгэлтэй нэгдэх гэж ямарын байдгийн бэ гэдгийг бүрэн утгаар нь харуулж чаддаг хүмүүс байдаг. За бид нар ярьдаг штэ монголчууд дэвтэй хата хүчтэй гэдэг. Монголчууд бид нэгдэхээрээ ямар хүчтэй юм бэ гэдгийг харуулж чаддаг хүмүүс байдаг. За тэгээ мэдээж яг тэдний маань яг юу хийдгийг нэгдэж яг юу хийдгийг бол нийтэд задлах боломжгүй. Гэхдээ танд одоо ч гэсэн тэдний нэг хэсэг болох боломж. Нэг хэсэг нь болоод бүгдийг нь өөрөө мэдрэх боломж та бүгдэд байсаар байгаа. Гэхдээ энэ бол үүрэг байх боломж биш учраас таны дотроос хүсэж байгаа мэдрэмж, догтлол, төржил байгаа бол таны ухамсар цус буюу та үүнийг ихийг хүсэж байна гэсэн үг. Тэгэхээр дараа нөгөө нэг би тэдний нэг болох ээж дээж юм уу тэгэж харамсаж зохихгүйгээр яг одоо үйлдэл хийгээрэй гэж та бүхнийгээ уриалж байна. Тэгээд та бүхэн маань энэ уриалж сонсоод өөрийн дотоод гэрлээ асаагарай. Бидэнтэй нэгдэрэй гэж хүсэж байна. За ингээд өнөөдрийнхээ яриаг өндөрлөж байна. За тэгээд та бүхэн маань өмнөх подкастуудын маань сонсохыг хүсвэл манай сувг руу ороод сонсоорой. Өмнө нь бид 4 подкаст хийсэн. За энэ бол 5 дахь маань байгаа. Цаашаа үргэлжлүүлээд бас хийн. Тэгэхээр дараагийн одоо подкаст ярилцлагуудын маань сонсохыг хүсвэл манай сувгийг дагаад таг тухайд нь дараагийн бичлэгүүдийн маань хүлээн авч үзээрэй. За баярлалаа. За түр баяртай.